өгөөгөө юм ч юм гэж. Маш чухал ажлын нэг үрдэн гарч байгаа гэж би бодож байна. Яг гэвэл Улсын Их Хурал 2023 оны 7-р сард 33 гишүүн за төсвийн банк орны дарга тэмүүлэн дарга хахлаад ингээд ажлын хэсэг гараад хуулийн төслийг санаачлаад өргөн барьж исэн. За өнөөдөр ингээд яг энэний үрдэн гарч ингээд төсвийн доктортой байдлын зөвлөлийн мэрэгжлийн гишүүд орж иржээ. Тэгээ бидний гол тавьж байгаа зорилго бол одоо засаг дээр юм уу засгийн газар дээр төсвийг ингээд нэг багцлал оруулаад ирдэг. Тэгээд оруулаад ирсний дараа сайн нөгөө гишүүдийн яриад байгаа шиг яг хаана улс орны хөгжлийн бодлого хүн амын одоо хөгжил тэр нягтаршил хаана юу хэрэгтэй байна гэх мэт төсвийн мэдрэмжтэй ухаарлаг хуваарлалтыг хийж чаддгүйгээс болоод өнөөдөр жишээлбэл төгжрэлийн утаа уняар гээд нийгмийн эрүүл мэндийн чиглэл дээр боловсрал дээр ч гэдэг юм уу асар том гачуудлууд гарчаад байна шүү дээ. А тийм учраас бидний энэ төсвийн шинжлэх ухааны өнөөдөр бий болж байгаа та нар маань гол зорилго бол одоо яг төсөв хэл өмнө төсвийн өмнө макро эдийн засгийн гол үзүүлэлтүүдээр судалгаа хийгээд тэгээ та нарын гаргасан за эдийн засгийн хөгжил энэ дээр бид 2025 оны төсөв илүү их анхаарах хэрэгтэй байна. А энэ дээр бид одоо нэлээд хэмнэлт хийх болцоотой юм байна. Гэх мэтэр маш чухал үзүүлэлтэнд судалгаа гаргаад тэр судалгаан дээр ч одоо эдийн засгийн хөгжлийн яам за эдгэр дээр нь нөгөө сангийн яам маань яриа тэгээд засгийн газар бодиттой ухаалаг зөв төсвийн төслийг оруулж ирээд их хурлын тэрийгэ хилцээд ингээ гаргаж ивэл бид өнөөдөр эсвэл нөгөө төсвийн тогтвортой байдал энэ төсөв алдаг дэлгөө батлах энэ үр гээд бүх асуудлыг шийдэх бололцоо өгнө бүрдэх учиртай. Ийм том найдлах хүлээлгэж өнөөдөр бид нар мэрэгжлийн хүмүүсийг энэ томилж байгаа шүү. Бүгдийг нь ол дэмжиж байгаа. Энэ дотор одоо Дэлгэр сайхан багш манай энх хоёр эдийн засгч маань Эрэнцэн Базаргаа гээд ингээд мундаг хүмүүс маань орж ирсэн байна. Би тэг нэг зүйлийг бол бүр илүү их ингээд хүсдэг байхгүй юу гэхээр сүүлийн энэ 30 жилд бид нар төсвийн мэдрэмжтэй хуваарлалт хийж чадаагүйгээс болоод асар их алдагдл өнөөдрийн энэ бүх гажуудл энэс үүдэлтэй байгаа. Өнөөдөр та бүхэн харж байгаа нэг өдөр ингээд төгжрөл үүслэгээл нэг хоёр хүн бухимдангууд хотын дарга маань ингээд асуудлаа хийж байгаа хооронд боловсралтын сайд нь салбартаа ярихгүйгээр шууд боловсралаа хүртэл хаагаа явчихж байгаа байхгүй. Өнөөдөр хүүхдүүдэнд хичээлээч нөгөө цахимаар хөдөө орон нутгийн хүүхдүүд гэр хорооллын хүүхдүүд цахимаар хичээлж чадахгүй хичээ сургууль дээр очиод хоол ундаа идээд бас ингээд аль аль талаасаа үр ашигтай нийгмийн талаасаач эдийн засгийн талаасаач байсан одоо ингээд хүндрэлд ороод байна. Хүүхд хамгааллын хууль дээр ингэж болохгүй гэдэг заалт оруулаад өгөөч гэдээ өнөөдөр эцэг эхчүүд бидэнд хандаад бас ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу гэхээр бид нарт ямар ч юм төлөвлөлт юмыг нэг өмнө хийж судалгаан дээр хийж бас хэлэлцэж тэгээд энэ асуудал нь ярьж шийдэгдэх байхгүй ингээд нэг хэсэг бүлгээр ярьж байгаа юм уу эсвэл нэг сэтгэлийн хөдөлгөөнөөр эсвэл одоо ямар байдгийг нэг юмыг шийдэхин тулд нөгөө салбараа бусдыг хохироож байдаг ч гэдэг юм уу нэг ийм гажуудл бол үнэхээр ингээд олон жил явж ирсэн энэ өнөөдөр манай улсыг өөдлөхгүй болоход хүргээд нь шүү дээ. Тийм учраас өнөөдөр төсвийн тогтвортой байдлын зөвлөл маань ингээд энэ төсвийн шинжлэх ухааны хүрээнд орж ирээд ажилдаа орох гэж байна. Та бүхэн сая бас би ингээд төсвийн банк орны дарга дээр жахт цэцгийн гишүүний төвчний эрх мэдэлтэй улсын их хурлаас томилгож байгаагээд маш одоо бас нэлээд өндөр статустай бас эрх мэдэлтэй а тэгээд орон тоотой төсөвтэй хөрөнгө цалин хөлстэй гээд бас ингээд болцоогоор ажиллах нөхцөлөөр та бүхнийг хангахыг улсын хурлаас ингэж зорьсон. Тэгэхээр та бүхэн манд хичээж маш сайн ажиллаараа гэж хэлмээр байна. Би тэгэхээр Дэлгэр сайхан багшаас ганцхан зүйл асуучи. Одоо бид нар төсөв мөнгөний бодлогыг уялдуулж байж л одоо бидний өмнөө тавьсан энэ зорилгоуд биелнэ гэдээ бараг 20-30 жил ярьж байна. Одоо хүртэл сая ипотекийн зээл энэ орон сууц хөтөлбөр дээр төсөв мөнгөний бодлогыг уяад энэ дээр бид тусгасан гэсэн хэрэг нэ мөнгөний бодлого дээр заалт нь байдаг төсөв баталгаа болох нь нөгөө заалт нь байхгүй. Тэгээ энэ одоо хэрэгжих юм уу үгүй ч юм уу ийм зүйлүүд байгаад байгаа маа. Тэгэхээр та бүхэн маань энэ дээр жишээлбэл яаж одоо цаашдаа ажиллах хэрэгтэй вэ Дэлгэр сайхан багшаа? Одоо зөвлөлийн гишүүн ээ. Та энэ дээр бас нэг хариулт өгөөч гэж хэлмээр ээ. За 84 Дэлгэр сайхан. За баярлалаа. Улсын хурлын эрхэм гишүүдийн өнөөдрийн амглан айлтгая. За төсвийн доктортой байдлын зөвлөлийн үйл ажиллагааг дэмжиж ажиллаж байгаад баяр талархаж байна. А тэгэхэд гол нь төсвийн доктортой байдлын зөвлөлийн зүгээс төсөв мөнгөний бодлогын уялдаа гэдэг бол бидний анхаарах гол асуудлын нэг болох байх болно гэдгийг би хувийнхаа зүгээс хэлмээр байна. Учир нь өнөөдөр Монгол улсад төсөв мөнгөний бодлогын хоорондын тэнцвэр алдагдсан, зарим талаар төсөв нь өөрөө хэтэрхий төрүүлж мөнгөний бодлого нь түүнд хөтлөгдөж явдгаас болоод макро эдийн засгийн гол зорилтуудыг хэрэгжүүлэхэд хүндрэлтэй нөхцөл байдал үүсдэг гэдэгтээ би бол хувьдаа санал нэг байдаг. А гэхдээ төсөв мөнгөний бодлогын уялдаа гэдэг үгээс илүү би хувьдаа бол төсөв мөнгөний бодлогын зөв хослолыг бид хэрэгжүүлж явах ёстой юм байна гэж ойлгодог. Тийм учраас
Би хэрвээ энд сонгогдоод ажиллаад миний зүгээс хийх энэ төсвийн доктортой байдлын зөвлөлийн багийн гишүүдтэй хийх гол ажлуудын нэг нь бол амгал улсын төсвийн бодлого өөрөө Монгол улсын хөгжлийн бодлого үндсэн хуулийн үзэл баримтлал ядуур эрх ашиг гэсэн тэр хурд хугацааны хөгжлийн бодлоготой нийцтэй байхын тулд ямар байх ёстой вэ гэдэг тэр үндсэн загварыг гаргаж тэр загварын хүрээнд л Монгол улсын төсвийн төлөвлөлтийг явуулахыг хичээх нь бол бидний гол ажлын нэг байх бах. Хэрвээ төсөв нь өөрөө тэр яг үндсэн суур макро эдийн засгийн зорилго руугаа чиглэлчсэн байж чадвал мөнгөний бодлого өөрөө эдийн засгийг дэмжих тэр орнтойгоо олж яваад мөнгөний бодлого тэнд чөлөөтэй өөрийн бодлогын хөвлбөрүүдийг хэрэгжүүлэх юм боломж үүсэх бах. Тэрнээс төсөв мөнгөний бодлого бол бие даасан тустай бодлогууд болохынхаа хувьд нэг нэгнээсээ хараат бус хоёулаа Монгол улсын хөгжлийн бодлого макро эдийн засгийн зорилт руу чиглэсэн ийм байдлаар хэрэгжижээ гэж би хувьдаа хүсдэг. Тийм учраас бидний зүгээс хийх гол ажлууд бол төсөв мөнгөний бодлогын зөв хослолтой байж төсөв хэт тэлсэн төрийн оролцоо хэт өндөртэй энэ төсвөр яваад хэт өндөр алдагдалтай төсвөр яваад бид өнөөдөр гарсан үр дүнгээ нэгэнт харж байгаа тул энэ хүү төсвийн бодлогыг зөв чиглэлд чиглүүлснээрээ мөнгөний бодлогод чөлөөтэй орон зайг бий болгож макро эдийн засгийн хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх тэр нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө ажиллах нь бол бидний нэг гол зорилт байхаа гэж үзэж байна. Баярлалаа. За энэ ч мөгшөө талуулчихсан 1 минут. Тэгвэл төсвийн шинжлэх ухааны төслийг санаачилсан 33 гишүүн 1 нь бол бий байгаа. Тэгээд төсвийн банкны орон дарга энэ гишүүд маань бүх салбарынхандаа маш удаан нарийн хилцүүлгүүд энэ төр хийсэн. Тэгээд ер нь бол ийм олон улсын жишг ийм зөвлөл байх нь чухал юм байна гэж үзэж одоо өнөөдөр ингээд үрдүн гараад явж байгаа та бүхнийг бас ингээд дэмжигдээд сонгогдоод явбал сайн ажиллаарай гэж хүсэлээр байна. Тэгээд одоо ингээд өмнө нас тэр даваа самбууга өмнө зөвлөлийн гишүүд зарим тохиолдолд нөгөө сайд нар сонсохгүй ч юм уу одоо яг салбарын хүмүүс нь сонсохгүй болохоор биднэрт та нар маань энийг маш сайн уншаад бас аваараа энэ ийм өчртэй байгаа юм шүү. Энэ асуудлын судалгаа нь ингэж гарсан олон улсад ийм байгаа ингээд анализ дүгнэлт хийсэн судалгаануудыг биднэрт бас их өгдөг. Тэр нь бас ингээд уншиж судлаад бус зүйлүүдтэйгээ харьцуулаад асуудалд нухацтай хандахад их хэрэг болдгийг. Тийм учраас би бас энэ тал дээр хэрвээ та бүхэн мань дэмжигдээд явал анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. Баярлалаа. Амжилт төсөө.